Сайн байна уу? За, сайн байна уу? Танаас асуулт асуух юм. За. Тэгээ биччихжээ. Цас уу мөс биш ээ. Энэ би даанч энэ бичгээ гаргахгүй юм. Энэ бол гоё асуулт байсан байхаа. За. Ямар тэнэг асуулт. Уучлаарай. Минималист уу, максималист уу? Минималист. Би аймар максималист байсан. Одоо минималист болж байгаа. Нэг үгээр хэлэх юм бол нэг л найз охинтой байгаа. Аа ёо. Минималист. Минималист. Минималист уу, максималист уу? Минималист. За, дагая даа санааг. Минималист. Минималист уу, максималист уу? Минималист. Цас уу, бороо юу? Бороо. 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 Хүн болгон бороо, энэ цас одоо юу мэдэрч байгаа. So sad. Цас уу, бороо юу? Бороо. Цас. Чи яагаад байгаа гэж. Бороо. Цас уу, бороо юу? Аа, яг ийм нэг онигоо идэх байхгүй юу? За, би онигоо ярьж болох юм уу? Болно шүү дээ. За. Ингэдэг байхгүй юу? Би нэг дээр үед нэг ажил ажиллаж байсан байхгүй юу? Тэгээ манай захирал намайг дуудаад: "За Баатара, сонс. Чи хөлстэй хүүхэн халуун пивонд дуртай юу?" гэж ирсэн байхгүй юу? Тэгээ за. Тэгээд би дургүй гэдгсэн чи шууд өөл миний амралтыг тавьчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр нь би ер нь бол бороог сонгоно гэж бодож байгаа. За. Гэрээсээ ажиллахыг сонгох уу, офисоос ажиллахыг сонгох уу? Гэрээс. Офисоос. Офис. Гэрээсээ ажиллах. Гэрээсээ ажиллах гоё юу? Офисоос ажиллах гоё, офисд ажиллах гоё. Офис ажиллах. Гоё тий, бужигнаал тий. Энэ онцгой хамт олонтой хүмүүс л гэр гэдэг байх тий. Дууны үг үү ая уу? Ая. Ая. Дууны үг үү ая уу? Дууны үг. Ая. Дууны үг. Дууны үг үү ая уу? Ая. Ая. Үг нь. Бугуйван цаг минь чаг чаг хийн, бурхан зүрх минь түг түг хийн. Хөрхөн нас минь тог тохгүй гээд. Үг нь гоё. Токигийн тухай бичлэг байхгүй. Токи application мэднэ тий? Юу, Токигийг мэдэх үү? Токи application. Токи гээд application мэдэх үү? Аа, за тийм. Токигийн application та мэдэх үү? Мэднэ. Энэ Токи тий рекламын цаг тий. Одоо энэ чинь ингээд Токи гэж гарч ирнэ. Нөө нэг Токигийн application байдаг шүү дээ. Тэрний урамшууллыг сурталчилж байгаа байхгүй юу? Токигийн application байдаг шүү дээ. За. Тэр үүгээр нөгөө чи хэрвээ Unitel ярьдаг бол Unitel-ийн нэгж дата аваад 20% буцаан олголт авах юм билээ. Он эцэст. Аа, за. Сонирхоод үзээрэй. За. Токи app-ыг ашиглаарай. Улаанбаатар руу хөдөө юу? Тэр нь юу гэсэн үг юм? Юугаараа? Тэгэл ямар нэг байл аль нэг нь сонгох. Хөдөө гоё штэ. Хот штэ. Улаанбаатар. Аа, Улаанбаатар. Улаанбаатар руу хөдөө юу? Хөдөө. Хөдөө. Улаанбаатар. Улаанбаатар. Би хөдөө байх дургүй. Улаанбаатар руу хөдөө юу? Аа, намайг жоохон байхад Болно шүү дээ яриа. Намайг жоохон байхад Улаанбаатар гоё байсан. Тэ хот маань түгжрэлгүй уйтаа бол гэхдээ бол ямар ч үед байсан юм билээ шүү. Монголчууд өнөөдөр л аймар их болцсон гэж яриад байдаг болохоос ш. Уйтаа бол хаана ч хэзээ ч үед байсан. Тэгээ нэг буруулах арга манай том ах нар мэдж байгаа ах. Гэтэ хэрвээ надад яг ажлын байр нөхцөл нь бүрдэх юм бол би хөдөөг сонгоно. Ямар ч түгжрэл байхгүй, ямар ч утаа байхгүй. Бүх юм органик те. Аа. Топ bottom уу? Топ. Топ. Топ уу bottom уу? Bottom. Топ bottom уу? Топ bottom уу? Яана. Bottom. Топ л юм даа. Топ. А топ bottom уу? Аа? Тэгээ биччихжээ. Топ уу? Bottom уу? Bottom уу? Дээр үү топ. Аа. Дээрүү дооруу гэдэг байгаа юм биш үү? Тийм ээ. Зүгээр дээрүү дооруу л гэж асуултаа. Үгүй яах вэ? Энэ өөр арай. Language тийм яа. Аа жоохон кринж байгаа гэсэн. Хариултаа оросоор хэлчих. Аа. Это вообще-то означает мужской сила, это должно быть наверх. Аа. За босно. Ном уу кино юу? Кино. Кино. Ном. Кино. Кино. Ном уу кино юу? Кино. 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 Ха. Кино. Ном уу кино юу? Кино. Хэрүүлээ зодооно. Хэрүүл. Хэрүүл. Хэрүүлүү зодооно. Ер нь хоёулаа л айгүй буруу сонголт шүү дээ. Яг гоё хариулчихлаа. Гэхдээ нэгийг сонго. За тэгвэл хэрүүл. За. Я бараг зодоо ч юм уу. За мэдэхгүй. Хэрүүл юм да за. За хэрүүлдээ сайн уу? Аа. Хэрүүл. Хэрүүл. Зодоо. Хэрүүлүү зодооно. Хэрүүл. Хэрүүл. Хэрүүл сонсохоор аймар тэнэг байдаг шүү дээ. Аа. Шууд зодолдсон дээр тий. Зодолд юу? Хэрүүлүү зодооно. Зодоо. Гоё тий. Шулуух. Тий, ер нь шулуух. Зодоо. Хэрүүлүү зодооно. Хэрүүл. Тэгвэл өндөр заяа бүр аймар өндөр. Тэгснээ ингээд жоохон царай муутай залуу. Эсвэл ингээ аймар царайлаг гэхдээ намхан залуу. Царайлаг. За өндрийг өндөр нь. Өндөр царай. Өөр өндөр боллоо, өндөр залуу болсон. Аймар өндөр тэгсэн мөртлөө жоохон царай муутай залуу юу? Эсвэл намхан мөртлөө аймар царайлаг залуу. Аймар өндөр. Анхны болзоон дээр зодооны түүхээ ярьсан дээр үү, эксийнхээ тухай ярьсан дээр үү? Зодооны түүхээ ярьсан дээр. Би чи эксийнхээ тухай ярьчихсан уу гэж. Ярьчихсан. Ямар байсан? Мэдэхгүй угаасаа мэддэг байсан юм аа биш. За тэгээ зөвлөгөө өгвөл хүмүүст битгий яриарай ч гэдэг юм уу те. Аа тий битгий яриарай аймар тэнэг шүү. Тий. Зодооны түүх ярьсан зүгээр. Эксийн тухай юм болоо зодолдож модолддог шүү дээ. Эксийнхээ тухай тэгээ юу ярих юм? За зодолдоод байх түүх байхгүй юм чи тэгэл байгаа түүх л ярьдаг. Ямар тэнэг асуулт. Уучлаарай. За зодоон л ярьдаг байх даа Экс яриад байвал. За. Ой ямар хэцүү юм бэ. Аа яахгүй за яаж юм ба те. Тэгээ Экс ярих нь жас сайшин, зодооно ярих нь жас сайшин те. Хоёулыг сонгохгүй болохгүй юу? За зодооноо л ярья те. Экс ярих нь жас сайшин. За зодоон нэр юу? Анхны болзоон дээр зодооны түүх сонссон дээр үү, эксийн тухай сонссон дээр үү? Зодоон дээр. Зодоон дээр хаа. Эксийнхээ тухай ярьсан дээр хаа. Яагаад? Мэдэхгүй би яг тэг зодооны түүх мөх ярьж үзээгүй болох. Яа, за эксийнхээ тухай ярьсан зодооныхоо тухай ярьсан л ярих та. Анхны болзоон дээр зодооны түүхээ ярьсан дээр үү, эксийнхээ тухай ярьсан дээр үү? Аа би бол ингэж ийсэн. Болзоог ярих гэх те. Зүгээр шууд эхнэрийгээ те ингээд хүүхдийн зүгийг густаа дагуулж оронгуутлаа төлбөрийг төлчөөд тэгээ төлөөгүй юм шиг аваад зогсож байхгүй юу. Оо ямар. Тэгээ тэнгүүт аймар юм дурсамж үлддэг. А тийм болохоор залуучуудаа XHPT яар зодоонооч битгий яар зүгээр аваад зугт. Хаашаа цаваа зугт хөдөө гар. Сайхан амьдрал хүлээж яв. Nice. Яа. Аль аль нь аймар тэнэг. Гэхдээ миний өмнө харьцаж ирсэн охин надаа өөрийнхөө зодооны түүхийг ярьж өгсөн. Вау. Гоё эсэн үү? No. Гэхдээ нэг л юм ойлгосон л та. Хүн амьтан нам үрлэх юм бол би биш тэр зодолдох юм байна. Аа. За дээр. Зодооны ярьсан өдөр. Экс ярьж байсан. Тийм тийм. Утсаар ярих уу эсвэл нөө мессеж чат чих үү? Утсаар ярих. Яри. Утсаар ярих. Эхэндээ чатан зүгээр. Ярих. Ярих уу мессеж чих үү? Ярина. Ярих. Ярьсан нь илүү. Ярь. Утсаар ярих уу эсвэл нөгөө нэг мессеж чат? Утсаар ярих. Утсаар ярих. За. Ер нь хөөрхөн ингэ болж байгаа. Уул нэг асуултаа би бичгээ гаргахгүй байгаа байхгүй. Тэгээд нөгөө нэг реклам хийж явж байгаа. Talkie-гийн аппликейшн байдаг шүү дээ. Аа тийм мэднэ. Тэгээ тэрэн дээр нөгөө Talkie хэтэвч мэтвчээрээ орох юм бол юу байх юм бэлээ? Unitel-ийн нэгж дата авах юм бол 20% буцаа олголт жилийн эцэст орж ирнэ. Харин тийм байлээ. Оо үзсэн. Би бүр байнгын Talkie-гаас авдаг шүү дээ. оо nice. За баярлалаа. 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 За баярлалаа..